Аа, чих шиг бүр аймар, тэгээ зүгээр тэг болцооноос бүр амьдрал яриа. Манай хамгийн гоё хоол чинь ямар хоол вэ? Яг хүний хоол болсон. Энэ удаад хоол ирсний дараа үнийг нь би тая. Вау. За, одоо би үнийг тань. 50 эдээс 60 хэдэн мянга. 38. Hot pot-ны нэг хүний багц 38 мянган байна. Аймар гоё. Миний аймар гоё байна гэсэн шалтгаан бол энэ соус. Энэ соус бол эдгээр соуснуудаас гаргаж авсан чилигийн нэрийн соус. Та ч гэсэн мөн өөрийн гэсэн хүссэн амтаа эдгээр соуснуудаас гаргаж авах боломжтой байлээ. Эдгээр соус нь хязгааргүй үнэгүй. Залуучуудыг ингэж шалгачих юм байна. Hot pot авчиж заяа. Тэгэнгүүтээ тэр залуу чинь чамд хоол хийж өгөх нь үү? Чи хоол хийх нь үү? Тэгээ шалгаж. Хэр халамжтай залуу байна, халамжгүй залуу байна. Хоол гэдэг чинь хүний амьдрал аягүй чухал шүү дээ. Бүр аймар, тэгээ зүгээр тэг болцооноос бүр амьдрал яриа. Ганц hot pot-ноос амьдрал шийдэгдээ. Чилигийн hot pot-оор амьдралаа шийдээрэй.